Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Удахгүй манай Интер Шармын 10 жилийн ой болох гэж байгаа. Тэгээд 10 жилийнхаа ойд зориулаад эрхэм үйлчлүүлэгч та бүхэндээ ийм Family Beauty Box-ыг зориулан гаргаж байгаа. За, хоёулаа нээх үү? За, тэгье. За, өнөөдөр бид хоёр та бүхэнд зориулаад нийт гурван нүдийг танилцуулах гэж байна. За, чи эхэл. <laughs> За, beauty box-нд маань нийт 10 нүдтэй. За, үүнээс гадна эмчийн тусгаалсан үйлчилгээнд орох 1 сая төгрөгийн эрх, үүнээс гадна men's буюу яг Inter Charm-ийн энэ жилийн одоо 10 жилийн ойдоо зориулсан бас 1 сая төгрөгийн эрхийн үйлчилгээ авах оролцоонд орсон байна. За. За, эхлээ хоёулаа 3 номер. За. Сонгоод. Юу вэ? За. За, 3 номерын нүдэнд Канадын Clinico брендийн коллаген бустер, за, давхар серум болон коллаген крем гэсэн ийм гурван бүтээгдэхүүн байна. За, Clinico хэрэглэж үзсэн үү? Clinico хэрэглэж үзсэн би. Энэ чинь бустер нэ шүү дээ. Би одоо нөгөө ампул серумыг хэрэглэж байгаа. Тэгээд айгүй юм заримдаа ингээд хэт тослог юм хэтэрхэхээр чинь мөд шингэж өгдөггүй шүү дээ. Тэгээ миний хэрэглэж байгаа ампул болохоор зэрэг ус шиг. Гэхдээ маш сайн ингэж арьсыг чийгшил өгч тэжээл өгдөг тийм серумыг би хэрэглэж байгаа. Нарны туснаас айгүй гоё шүү Clinico-гийн. Миний арьс болохоор юм төрөлхийн хуурай мөртлөө эмзэг. Тэгэхээр Clinico-гийн бас энэ тос серум их гоё тохирж байгаа гэж ингэж надад мэдрэгдэг. Яагаад тэгэхээр хөнгөн шингэн юм зөөлөн бүтцтэй учраас. Тийм. Чтэй бүр коллагентай крем биш үү тий? Тэгэхээр коллагентай бүтээгдэхүүн чинь ихэвчлэн 25 наснаас дээш болохоор илүү их гоё бас тохиромжтой байдаг тий. Тэгээд давуу талнаас гэр бүлийн хэрэгцээнд тэгэхээр ээж нь хэрэглэж болох нь, охин нь хэрэглэж болох нь тий. Эрэгтэй хүн ч хэрэглэж болно шүү дээ тий. За, 3 номерт манай бүтээгдэхүүнүүд байна. За, одоо би энэ ч гоё юм эргүүлдэг юм байвал гоё юм шиг. Зүйтэй гэж байгаа. Олон нүдтэй болохоор сонгоход бас их гоё. Surprise. За, би 8 номерын нүдийг нээлээ. Энд маань Intraceuticals үнэхээр гоё шүү. За. За, Intraceuticals-ийн энэ багцын онцлог. Intraceuticals маань Австралийн Intraceuticals бүтээгдэхүүн маань гурван шатлалт гиалуроны хүчил агуулсан бүтээгдэхүүн ерөөсөө арьсанд гүн чийг өгдгөөрөө маш бусад бүтээгдэхүүнүүдээс онцгой. За, энэ бол daily serum байгаа, миний хамгийн дуртай бүтээгдэхүүн, маш гоё үнэртэй, сүү шиг үнэртэй. Тэгээд нүдний гель байна. Серумынхаа дараа түрхэх чийгшүүлэх гель, тэ хамгийн сүүлд нь гурав дахь энэ нэг шатлалт, хоёр шатлалт, гурван шатлалт гиалуроны хүчилтэй хамгийн сүүлд бүх чийгийг арьсанд түгжиж өгдөг. Бүхий л өдрийн турш чийгийг хадгалж өгөхөд зориулттай крем байна. Ингээд ийм бүтээгдэхүүнүүд байна. Тэгээ Intraceuticals-ийн бас нэг гоё онцлог нь ийм тохиромжтой савлгаатай. Хэт том биш, бас бүр хэт жижигхэн биш. Тэгэхээр бүтэц нь бас арьсан дээр их гоё. Тэгээд бусад юунуудаас савлгаануудаас онцлогтой нь болохоор зэрэг нөгөө дарж хэрэглэдэг. Тэгэхээр нөгөө онгойлгоол нээнгүүт нөгөө агаартай исэлддэг юм байна л даа бүтээгдэхүүнүүд. Энэ болохоор тэгэхгүй яг зөвхөн хэрэглэх хэмжээгээр гардаг болохоор агаартай исэлдэж хэрэглэх хугацааг бас ингээд хэрэглэх хугацааг илүү урт болгож өгдөг. За. За, next. Дараагийнх нь ямар тоонд дуртай тоо хоёлаа. <laughs> За, чи өөрөө юу яасан? Хоёр 7 номерыг сонгоод бас та бүхэн танилцуулъя. За, 7 номерын гоё бэлэг байгаа. Тэгэхээр нийт 10 нүднээс өдөр болгон ингээл янз бүрийн гоё бүтээгдэхүүн бэлэг гаргаа хэрэглэх боломжтой. За, шөнө унтахдаа ийм гоё eye mask хэрэглэдэг үү? А одоо энэ юу гэдэг би болохоор дэрийг хэрэглэдэг байхгүй silk-эн дээр. Тэгэхээр нөгөө энэ silk гэдэг чинь өөрөө аягүй юм сэрүүн чанарын учраас нөгөө халуун байлгаад байдаггүй, энэ арьсанд үсэнд аягүй хэрэгтэй гэдэг юм билээ. Бас нөгөө ингээд буруу дэр ч юм уу, магадгүй буруу гоо сайхны бүтээгдэхүүн эдэр ингээ хэрэглэхээр үрчлээ үүсгэл үрчлээ үүснэ, ингээ хаагддаг шүү дээ, тий. Хамгаалах тий. За, тэгээд нөгөө орой бас ингээд. Гэрлээс шалтгаалаад нойр муутай байгаа хүмүүс бол гоё юм eye mask хэрэглээрэй гэж зөвлөмөр байна. За үүнээс гадна бас юм гоё натурал шүдний сойз байна тийм. Ямар сойз хэрэглэдэг вэ? Нууц. Тэгэхээр одоо яг энэ beauty box-оо гэр бүлээр гоё бэлэг болгож авангуутаа. Тэр нь ёстой гоё тийм. Натурал энэ сойзыг бас хэрэглэж үзэх юм боломжтой болох байх нь. За шүд их гоё чухал гэдэг штэ. Тэндээс би бас ингээд шүдний юм юу хэрэглэж байсан гэж асуух гээд байна. Шүд цайруулдаг наалтууд. Би яг ийм наадыг нь бол хэрэглэж байгаагүй, зүгээр нөгөө нэг шүдний эмнэлэг дээр цайруулах үйлчилгээнд бол орж ирсэн. Энэ гэхдээ зарим цайруулах үйлчилгээ чинь нөгөө юм жоохон шүдэнд юм хэтэрхий мэдрэг аймар мэдэгдээд идэх те. Тэр юм гоё charcoal-тай гэхээр юм шүд цайруулах одоо нүүрсэн те одоо орцтой тийм шүдний наалт юм. Ялангуяа хүүхдүүд гэртээ бас хэрэглэж үзвэл зүгээр юм байна. Тэгэхгүй бол яг орчин үеийн хүүхдүүд чинь миний шүдээ өшөө цагаан болгомоор байна гэж аягүй их тэгээд байдаг шүү дээ. Манай охидууд л тэгдэг. Тэгэхээр энэ бас аягүй гоё юм байна. Кофе хэрэглэдэг ч юм уу, өтгөн цай хэрэглэдэг хүмүүс чинь бас шүдээ гоё юм цагаан байлгах сонирхолтой байдаг те. Тэгэхээр манай Пүжээ шиг гоё шүдтэй болохыг хүсэж байвал. За. За өнөөдрийн бид хоёрын гурван нүднээс маань ийм их бүтээгдэхүүнүүд гарч ирлээ. Тэгээд энэхүү Family Beauty Box маань 2 сая 200 мянган төгрөгийн үнэтэй. Тэгэхээр та бүхэн маань энэхүү 10 жилд тохиолдуулан гаргаж байгаа Family Beauty Box-ыг захиалж аваарай. Интер Шармынхаа нийт үйлчлүүлэгч ажиллагсад хамт олондоо баярын мэнд хүргэе. Баярын мэндийг хүргэе.